Улсын хурлын гишүүн улсын хурлд гарцсан намын бүлгийн дараа Эрдэнэт өнгөрсөн оны баасан гарагаас эхлэн хөвсгөл болгон орхон зүүн хараа хотуудад ажиллаа. Орон нутгийн томилтын өрөөнд тэрбээр 2014 оны төсөвт царцаасан барилгуудтай газар дээр нь танилцсан бөгөөд улсын хурлын намрын чуулганаар батлсан хууль тогтоомжийн талаарх мэдээллийг өгч иргэдтэй уулз санал бодлоо солилцсон байна. Олонхын бүлгийн дарганы тухайд Орхон аймгийн удирдлагуу шинжлэгдсэнээс хойш анхудаа ирж ажиллаж байгаа нь юм аа. Монгол Ардын намын ерөнхий нарийн дарга Мөнхөт Монголын ажил олгогч эзэн нэгдсэн албаны гүйцэтгэх захирал Ганбаатар нар өчигдөр тусгаар тогтнолын ордон хамтран ажиллах санамжиж байгууллаа. Монгол Ардын нам түүний улсын хурлдах бүлгээс баялаг бүтээгч ажил олгогчдын нийтлэг эрхшгийг хамгаалах, бизнес эрхлэгчдэд тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлүүлэх талаар гаргаж буй санал санаачлагыг Монголын ажил олгогч эзэн нэгдсэн албад дэмжиж хамтран ажиллахаар санал нэгдсэн байна. Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагын Женев төв болон бусад олон улсын байгууллагын дэргэд суугаа байнгын төлөөлөгч Элчин Сайд Пүрэлдорж нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн асуудлаар үүсэн дэд комс хатагтай Нави Биллатай уулзсан байна. Байнгын төлөөлөгч Пүрэлдорж Монгол улсын гадаад бодлогын суурь зарчмын нэг бол ардчлалыг бэхжүүлэх хүний эрх эрхчлөлийг хангах хамгаалагч чиглэлсэн нэгдсэн үндэсний байгууллага түүний төрөлцсөн байгууллагуудын үйл ажиллагааг дэмжиж идэвхтэй оролцох явдал мөн болохыг нотлоод 2016-аас 18 онд нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн гишүүнээр сонгогдсон ажиллаж бүс нутгийн болон олон улсын хэмжээнд хүний эрхийг сахин хамгаалах үйлсэд бодиттой хувь нэмэр оруулахар тодорхой зорилтуудыг дэвшүүлж байгаагаа мэдгдлээ. Ерөнхий сайдын 30 минут уулзалт өчигдөр төрийн ордонд боллоо. Уулзалтын эхэнд ерөнхий сайд өнгөрсөн 7 өнөрт засгийн газрын хийсэн ажлын талаар танилцууллаа. Тодорхойлбол засгийн газраас өнгөрсөн 7 өнөрт хөдөлмөрийн салбарт хийх ажлаа олон нийтэд танилцуулсан. Мөн боловсрол шинжилгээний яамнаас хэрэгжүүлсэн 100 ерөнхий боловсролын сургуулийг хийм физикийн хичээлийн орчин үеийн лабораторийн нээлт болсон мөлий. Энэ жил мөн ерөнхий боловсролын 100 сургуулийг нэмж ийм лабораторитой болгохоч мөн засгийн газрын зарим сайд орон нутгад ажиллаж байгааг ерөнхий сайд онцлсон. Тухайлбал соёл спорт аялал жуулчлалын сайд Оюун Гэрэл Ховд аймагт ажиллаж байгаа юм байна. Харин ирэх 7 өнөөс хэд хэдэн сайд орон нутгад ажиллахаар төлөвлөжээ. Noid Construction-ы захирал бэлэгтэйг Баянзүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар хилцэд шалгаж эхлээд байгаа. Саяхан батлан далтанд гарсан Noid Group-ийн ерөнхийлөгч Буянд Оржи хүсэлтээр мөрдөн байцаах ажиллагааг идэвхжүүлсэн бололтой. Бэлэгтэйг Буянд Оржиг залсан эд хөрөнгөгийн шамшигтуулан завссан хэрэг цэжигтнэр тооцсон тус цагдаагийн хилц 4 мөрдөн байцаагчийн мөрөлдөхөнтэй ажлын хэсэг шалгаж эхэлсэн байна. Төрийн өмчийн орны дараагасан үндсэн хуулийн төсөнг гишүүн сугарын хөө цогтд холбогдох хэргийг нийслэлийн шиг хүчтэй хянаа хилцсэн байна. Цогт нь бусдын хамт мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх юм бэлдмэл бодисыг хууль бусаар олж авсан, хадгалсан, тээвэрлсэн, борлуулсан гэх үндслэлээр буруутгагдж байгаа билээ. Хаанул дөрвөн шүүхээс өнгөрсөн 1-р сарын 9-нд энэ хэргийг хилцээд нэмэлт мөрдөн байцаалтанд буцаас нь тэгвэл энэхүү шийдвэрийг улсын яллагчийн зүгээс эсэргүүцсэн бөгөөд үүнийг нийслэлийн шүүх хүчтэй хянаа хилцсэн байна. Нийслэлийн шүүхээс дөрвөн шүүхийн гаргасан шийдвэрийг хүчингүй болгосон байна. Ингэснээр хаанул дөрвөн шүүх энергийг дахин хилцгээр боллоо. Жүжигчин хөтлөгч өөдөгийн шин залуурын бүтээчдийг дэмжих Альфа Мьюзик төслийн эцсийн шатны шалгаруулалт өнөөдөр болно. M Galaxy Studio 10 жилийн ой зориулан хэрэгжүүлж буй Альфа Мьюзик төслийн шин залуурын бүтээлчд буюу Тинүүн Чожоо Хишгэ Баяр Цэнгэл Солон Номин зэрэг 6 дуушны уран бүтээлийг дэмжих олон нийтэд сурталчлах зорилготой юм аа. Тэд төслийн өрөөнд 6 шин дуу гаргасан бөгөөд дуунуудад өгсөн лайкын тоогоор шилдэгин шилдгийг тодруулгажээ. Альфа артистаар тодорсон нэг дуучин ирэх 3-р сард Гонконгт болох алдар дуучин Бруно Марсын тоглолтыг үзэх клип хийх гих зэрэг олон шагналыг ийдсэн болох юм байна. Хаалтын арга хэмжээ өнөөдөр 21 цагт Метрополис шөнийн клубт болно.